байна. Оо сайн уу, нямсүрэгч дээрээ? Нямсүрэгч мөн үү? За, өрөөнд хүргэе. Бид нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байнамаа. Яасан гинэ мөрөхөө? За, Утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байна. За, тэгэхээр юуны өмнө тантай төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. Оо, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад хайртай үр хүүхдүүдээс нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байнамаа. За, сайхан хүүхдээс нэлгээс өмдчилгээг танд дамжуулж өгье. За. Хороод мэдлсэн хосхой сайхан өдрийн энэхүү баярын мэндийг хайртай ээждээ хүндэтгэн хүргэж байна. Босоо зоё хайрлан унгаж төрүүлсэн ээжийнхэн буйныг бурхан зүрхний угаас дээдлэн хайрлаж явъя. Орчлонд бидэнд гэрэл төгөөхийн эхлэл онцгой өнөдөр тань төрсөн өдрийн мэндийг ээждээ хүргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачаа ээж минь тандаа хүүхдүүд нь хязгааргүй хайртай. Хүүхдүүд нь сайхан ээжээрээ хаанч явсан бахархаж ийм сайхан ээжтэй дэ дэндүү их баяртай явдаг. Ээжигээ уурлуулж гомдоож санааг нь зовоож өссөн бол мөн хүүхдүүдээ явуулчлаарэ. Хүүхдүүд нь тантай хязгааргүй хайртай юм шүү гэдэг дуучин чимэд цэгийн дуулсан хүмүүний нэгэн урсгал хэмээх сайхан дууг танд зориулсан байнамаа. За, хоёулаа дуугаа сонсоод иргэд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Субтитры сделал DimaTorzok
Игних нэгэн заяатай ингүй сайхан ээж минь та эргэн хөрөөх орчлонгийн ухаан донд эвэлт нарны илч болсон цацраг лугаа айдал ижи тэнгэр олон бидэндээ цаяжээ. Сайхан ээждээ хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Хүүхдүүдийнхээ бахархал нь болсон ээждээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна гэд өр хүүхдүүдээс нь хамгаас хайртай ээж Нямсүрэндээ илгээсэн мэдчилгээ гэдэг өнгө цаг хүрглээ. Эргэж Нямсүрэгчтэйг олбогдё байна уу? За хайртай хүүхдүүд их нэлгээс өмтчилгээ таалагдсан болов уу танд? За яг одоохон очиод хүүхдүүдтэй хамтаж хэлэх хөөг танд байгаа болов? Ага, тэгээд хүүхдүүдтэй хайртай шүү. Миний хүүхдүүд ажил хөдөлтөд сайн байгаад хань нэг жилдээ хайртай байгаа. Өөр хүүхдүүд хүүхдүүд бүрээ сайн хийж яваа. Баярлалаа хүүхдүүдтэй. За тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан хүмүүс өсөй. Та мань VS бодоор урт насалж удаан жарахыг таньда хүсэн өрөө. За баярлалаа. За өрөг сайхан хүмүүлэрээ бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. Та нарт ч ихсэн баярлалаа. За баярлалаа. За.